Tabs. Энэ бол та нарын надаас хүсэж чаардад байсан tabs бүгд. Та нар өөрсдөө мөнгө төлж тоглосон болохоор би энэ тоглоом чинь нэлээд олон series гэж магадгүй. Тэгэхээр та нарын бичлэгээ дуусна үзээрэй. Баярлалаа. Enjoy the video. Эхлээд joke утгаар жоохон зүгээр шулуун шидэгчээр үзээд байгаа юм аа. Зүгээр л joke утгаар шүү заяа. Зүгээр л тоглоомны утгаар заяа. Тэгэл spirit шидэгч заяа. Okay, let's go. Мэ. За, ингээд ятна уу мэдээж хэрэг заа. За, эхлээд үгүй яа. Зашуд ninja. Аа, яа хата. Мэ. Мэ, тэгэл. А, энэ ч бас тийх юм юм байна л да. Олж харсан шүү нэрэ. Йоханэ. Гэвч яа, цалтак. Аа, викингүүд тийшээ. Аа, ямар юм байла. Чичээ, чээ. Аа, тий, энэ байна. Яс бидэс ч гоё юм олж харсан шүү дээ. Окей, let's go. Аква, инква. Я хатлаа алчлаа. За, ингэнэ эхлэв үү дээ. Май бурхан тавайл. Бурхан тавайл. Аа, тэр нэг алхтаа гарч. Окей, let's go. Let's go. Let's go. Йо, бурхан, ёо, ямар аймар бай, бурхан. А, би бурхан гэж. За, за, let's go. Энэ хэдэнд битээ үхэж. Йоо, ёо, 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 ямар аймар бай. За, за. За, бай, хэдэн нос минь үхэж танд. Okay, let's go, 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 go. Йоо. Йоо, ёо, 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 ёо. Йоо, давар таалаач дээ нэр. Йоо, за, одоо нэг. Йоо, за, let's go, direction. Direction, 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 let's go. Юувэ? Спарта ч үтөө. Спарта ч үтөө. Аа. Яг хоо. Яг яаж чуу. Аа. Спарта ч үтөө зэрэг. За, энэгөө шууд, шууд. Аа, үгүй юм, болохгүй юм байна. Үгүй юм байна. Аа, энд нэг тавиад үтсэх юм уу? Тэгээд. Энэ Canon би амир туртай. Би Canon, Canon-аар тоглолцсон. Бурханаас л юм болмоор ах юм. За, энэ зэргүүдийг болгоч. Окей. Би өөрө Canon болно. Окей, мэ. Окей, let's go. Дараа кан. Let's go, мэ. Мэ, хүйтэл чи. Let's go. Ухраара, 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 ухраара. Манайд өгцөн баха. Яг би яг мэддэн. Оо. Тэр магаан дээр хэрвээ танд энэ бичлэг таалагдаж байгаа бол та лайк болон subscribe дарна уу? Баярлалаа. Тэр дэ нас намаг. Shit. Залч. Аа за. Мэ. Магаан дээр үгүй. Вэ. Захад үзэн. За вэ чи. Вэ чи зэ зайл та. Мэ. Йоо зүгээр харамсараад намаг алснаас зүгээр бэж. За, энэ чинь хоёуг үзэж болно аа, бэж. Аа, яаж болох, яаж болох, яаж болох. Аа, Grim Reaper тавьчихвал эсвэл. Үгүй ээ. Аа, хөрхөн байна, угаасаа алхаад ингэсэн юм байна намайг даа. За, зүгээр шууд өгсөн хүмүүс үзэх үү, let's go, аа. Let's go, аа. Мэ, let's go. Үзээ хөөтр, бэнда. Оо, тэр бэхэн үзэх үү. Йоо, юу болчихо? За, let's go. Давай нот эсэ, let's go. Let's go. Хүтрэ. Бэнда. Бэнда хүт. Хойло үзье. Бэнда нэг эсэ нэг. Мэ, PVP, мэ. Йоо. What the fuck? За, ийшэ вэ, хүтрэ. Оо, мэ. Мэ. Йоо, харин жаа мэд зөвлөж байна. Оо, за, ингэ дуустай юм шиг. Би энэ бол лаад чадах юм санагдаад байна. Нэг л тийм. Нэг л халах гад байна аа, мэж. Энэ яа дээ. Одоо үзьхүү. А, за, энэ хотлаа мэн, бэлээ. За, яаж болох вэ? За, яаж болох вэ? Яаж болох вэ? Кап ойтхоо. Аяа ба. Мэ.
Най, тэнгуудаа урдан зүгээр кактустай гарууд. Эч энийг ингэж тавиад. Эсвэл тэгээд кактустай гараг энд кактустай хоёр гар тавиад. Кактустай гар тэгээд. Яа энэ ахт болоо тэгээд. За үзье. Let's go. Үзэл та. Бэнт удаа. Ой, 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 ой. Нат дээр авт. Ой, ингэ бодо юм. What the fuck? Ийм ийс ийс юм. Easy. Мэ, буугаар бот мэ. Оо. Оо, чи чи easy байх тоо. Let's go. Easy, easy dubs тоо. За юу вэ? Юу вэ, юу вэ, юу вэ, юу вэ? Аа. Эмэн өтгөхэд гарт те. Эний би зүгээр өөрөө алчсан зүгээр юу аа надад зүгээр зүгээр хаан pirates зүгээр л мэ. Тэгвэл уртаа хэдэн канон болт юм аа. Тэгэл хартаа хэдэн. Зүгээр л тариачд эргүү авч тах тал юм аа. Наа бамбай болох. Миний бамбай болоо. Тэр амигт гарын цохот болоо мэ. Эхэхэ. Ингээд болох штэ. Та нар бол мэ. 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 Оо, easy dubs тхүм мэ. Тэр ч одоо ч цохот мэ. Мэ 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 мэ. Мэ. Йоо, гоёс. Одоо тэр гон. Ой, ана тэрэг оноо бараг. Тэр нэг илгүй амт. Ой, гой татцсан. Оо, манай бүрөө татцсан. Мэ. Ой, гой. Йоо, алч чадлаач дээ. Энийг хаалт татсан. Йоо. Юу вэ? Оо. Ман дэв шиг муутай тийш цаана үзхүү. Гүй авэж гой зам байгаа шүү бүр нэг. Чи үлээ. Оо, юу шít. Тэд урдны сэтгэл илгүй амт тавьчих мэ. За, let's go хар. Yo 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 Let's go let's go murk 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 mana mana za murk oo ingekhgui naiz oo ingeh duutsta za za okay mini ingekhgui öör argar uutsla za öör yu baina mung hedle za 1000 mung yak hed tomsh shot cream reaper ta khub otere na cream reaper ma al al ukhtiin bolkhon Yo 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 Oh my god. Я тебе а тэрхүү их юм. Yo the stick of the yo easy to turn easy бэлтгэв. Дараах. Let's go. Speedrun зүгээр. Speedrun хийчихсэн. Энэ үе. Аа зүгээр шүү. Хараачтай зүгээр аа зүгээр. Энэ зүгээр. Медийн зүгээр хараачт мэ. Let's go. Хараачт. Мэ чи би нэг өөр станк болчт юм. Снайпер чийт юм шиг. За би өөрөө нэг снайпер болч. Окей бич. Өөрөө снайпер болоод уртан хэдий эргүү амт авч тэгээ болоо. Эргүү амт төч зөвөрл нэг хөдөөний тэнгүүч зөв царайг нь харалтаа танаар. Оо би өөрөө орч явж байна. Би снайпер. Оо бэч л оо би өөрөө снайпер болч чадсан гош. Оо энэ та хэлүү болов. Ингэл болсон мөн тэг. Ингэл болсон мөн тэг. Намаа гудрамчлаад байгаа мөн танаа. Миний агуу хүчиг юу тахо юу тахо мэ канон бол мэ гэр үзье оо тэнэс гат ярьж байгаа надад тэгсэн чи юу тэр утаан дундаас би алд чадна зүгээр намайг тавиул мэ одоо би зур хүүхэд дээр тана би зур ганцаар санах шаам бүд мэ хүүдрэ хүүдр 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 эргэн та эцгөө мэ Let's go, let's go, let's go, let's go. Ухша. Оо, ухша. А чигээ дгөр. Ухша. Тогтоорой. Араас бодох чинь мэ. Мэ. Let's go. Дэрчих нэдэг. Мэ. Дэрэрэ. Мэ, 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 мэ. Мэ. Let's go. Юу болоё юу? Оо, юу ш. Дэрчих нэг маа, нэг дэр. Ээ, дэрчих юм уу дараа. Go, go, go. Гүгэ чигээ дг. Чигээ дг. Агшаар. Мэ. Easy өлтгөө. Энэтэй байлаа. За. Бас дахиад canon төгөө бүгд төрөө. Ганцаараа дахиад үсгөө. Нэг эсрэг нэг эднэртэй. Pirate. Мэ, мэ. Тэгээд онготой урдаа зүр хийдэ эргөө амттай ч тий. Мөө. За, let's go. Охо, мэ. Оо, easy битгүү. Дахиад canon төгөө мэ. Оо, бай.
Наракийн юу вэ? Аа, бид нар ч юу гэдэг. Бид нэг ч канон бол орчд барахгүй дээ. Зүгээр л гарваач та let's go. Хараа. Аа, амжихгүй мэн хотлоо юм байна да. Эднийг ялцлах уу? Эдний зүгээр бөмбөг шиг залсч болох юм тий. Pirate шиг зүгээр тий. Bomb throwers тий. Тэгэл ард нь зүгээр. За энэ тэгэл хоёр буута гарахт болно тэгээд. Ардны үйлчлэх үү? Ард нь зүгээр хэдэн сэлэлтэй гард тачаа зүгээр нэг knight тачаа. За зүгээр самурай тачаа зүгээр. Самурай. Аа Японы эзэн хааны төлөө толдох надтай юм. Let's go. Хоёр самурай. Let's go. Японы эзэн хааны төлөө урагшаа. Яг амьд үлдсэн гаруудтай толдлаа би. Ингээд өгч яаж сэтгэл залчихж байгаа юм бэ гэсэн чинь. Let's go. Би тэрийг алнаа бэ чи. Би тэнд тал би ална. Холт. Эс би ална. Оо. За юу вэ? За энд нэг гар юу иш. Энд арслан зан ансаар байна. Ганцаараа биш энэ дотор хэд нэлээ тийм байх хэвээр. Энэ юу вэ? Арслан зан юм биш. За арслан зан нэг зэрэг би ганцаар үзэх юм шүү. За. Оо арслан зан нэг зэрэг гоё нэг зэрэг байсан аасан. Дахиад яах вэ? Кэнэ болто. Тэр энд дахиад дээр ирэв юм тааж. Зүгээр сат болсон юм байна. Оо. Мэ. Let's go. Мэ. Арслан зан нэг зэрэг мэ. Оо гой, тахад он, let's go. Мэ, бэнда. Огшо хурахгүй энэ амир хурдан юм шүү гайс. Мэ, ёо. Let's go тэ. Аа, дахад иргүй юм тэ, жаа дахад ихүү. За тэгээ тэг мөнгө, бах мөнгө дахад зөндөө гарна. Зүгээр их буугаар тулд тэ төхөө зөхөр. Оо. Канон болдод чадхал юм санаад байна да. Тэнгүүтэ энэ зүр хитэн цэлэнтэй гар тавьчихдаг байна. Мэ, окей. Тэгэхээр тэр гарыг онох хэрэгтэй байна. Тэр өвөө гарыг. Тэрийг онох хэрэгтэй. Аа, гоё онцсон шүү. Тэр өгцсөн бол болоо. Мэ, за, одоо энд юу болж байна? Гарцсан, энд юу болж байна? Оо, easy ялцчихсан юм шүү. Гүч юм уу? О энэ дэсэд дэс хорттой гараад үгүй зү хараа. Аа shit. Бид ядаж магадгүй шүү. Ухаарай. Ийшээ. Канон болтер очоорой. Тэнтэй гараасан да тийш оч. Тийшээ бод. Ана ханас бодод энэ мо кемпер. О let's go. Арахны үе. Аа shit. Итнийг дахиад чирэгтгүүлэх үү? Зүгээр л дахиад канон болтгоо. Зүгээр энэ дахиад нэг тавьчих. Let's go. Та дохор охор охор охран ухангац хоцолсон бат их байна. Мэ. Оо гой. Зүгээр л яг юу шиг санагдаж байна тэхгүй зүгээр л нэг тань нэг үү. Энийг оноод болоо. Let's go. Тат нөгөөт нөгөөтнийхөө би руу оръё. Нөгөөт чи юу гэж харагдгай. Би чи өгцөн байна. Нөгөөтнийхөө бяц руу ороорой. А shit. Бодас. Let's go. Shit өгчлээ. Хад үзнэ. Хад ялж алах байсан зүгээр л. Тэгээд үгүйсээ нэг би рүү ороод хэрэгтчлээ. Мэ. Let's go. Бамбагаараа чи хамгаалаад дийлдэх байх. Энэ бол их буу штэ. Агшаа ухраарай. Мөн зөвхөн нохрох хэрэгтэй. Энэ хамгийн гоё амир хурдтай байна. Окей, let's go. Ухраа чи. Ухраа чи гацчлаа. Shit. Аа гоё хурцтай явсан. Тэсэл юм аа. Ок бодач. Let's go. Йоо. Let's go. Нэг атал бала. Бод. Йоо. За, сит дээр аа. Йоо, за ухраа дөгөр. Shit. Яг ялах гээд байна. Аа shit юм аа. Энийг алдаад энд канон болоо 50 гоотой эндээ зүгээр хитэн буута гар тавьчих зүгээр амиа орлоо шүү. Эднийг зүгээр шатгаараа их олго болтгох зориулалттай заяа. Тэн гоотой энд хитэн зүгээр юутай зүгээр сат болс зориулалттай нүү хитэн иргүй юмнаа тавьчих. Гэтэл намайг эднэртэй тооцолтын хооронд дур. За let's go. Вэ иши. Я би наад хана шиг олоо би их бууцны би дурмаа. Мэ. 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 Яг алах гэдэг. Би заавал Canon гор ялмаар ах яг тийм сэнөө. Аа, let's go. Одоо ухран. Одоо эндээс гарч ирсараа. Тийм болохоо ийшээ ухарч лээ ихтгэн. Аа, яг ирчих. Миний тооцооллын дагав.
Миний тооцооллын дагуу Big Brain Time шүү. Big Brain Time Sweaty Boss 2760 гэж. Sweaty Boss 2660. Let's go. Мэ одоо ганцхан ч юм аа хоёул мөрөлдөө. Урчлаа. Шинзо Сасага юм аа. Японы цаа нэтлээ. Бид зүүч хөшөөсөн бас ишээ өгье та. Ямар хурднаас ядчих юм бас өөрхөө. Энд ирж гинүү. А чи нүрд чи анаа. Нүрд чи анаа. Нүрд чи анаа. Вэс. Уу ин ичтэн бас оо чааваса. Нэг ирхэн амтыг хараа. Нэг хараа. За яг унас. Let's go. Слайд хийх гэв үдрээ. Ээ амтсан уу? А босчих ин. Босчих шүү хараарай. Угша, угша, Шинзо, Сасагаё. Японы эзэн ханыгтай урагша, банзай. Окей, let's go. Дарагсан. Юу вэ? Юу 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 юу. Хат, хат поочин дээр гэх тэгэхгүй. За за одоо зүгээр мэ. Мэ, окей, let's go. Дахан дээр шахтан хаа. Дахан дээр шахтан хаа. Оо, Ханкок. Оо, Ханкок чи чадна. Тэ чи яриа царам болтой байна. Үсэр, үсэр, үсэр. Аа. Оо. Оо, дий дий тхүү. Easy went go. Дахан дээр шахтан хаа юм байна. Йоо, дэ тарах. Let's go. Үе. We can go. Аа, дахиад юугаар алахгүй. Одоо мэ, би арслан, би арслан за. Let's go. Оо, тсэн ч ярин байждаг нас. Let's go. За. Барахгүй шүү. Оо, барцлаа за за. Тэгвэл sweaty boss 2060 хийх гэсэн тэгвэл тээ. Хитрхүү, хитрхий. За, мэ энийга тавиал. Урдаа хэдэн юу тавихаас. Та арчер тавьчихгүй. Оо, эсвэл юу тавьчихгүй гэтэл. Мэ энийга тавьчихвал. Мэ хэдийг тавьчихвал тэгэл. Мэ ингэ тоолт. Let's go. Let's go, let's go. Энэ хэдий энэ яаж их юм бэ? Оо, just одоо юм байна уу? Би танкндаа суухгүй болохгүй юм. Чи манай халуулаад байна уу? Мэ. Агша ухраарай. Агша ухраарай. Мэ. Аа, гой. Гой онсон шүү. Гой онсон шүү, бро. Let's go. Дараахан. Мэ. Тэр гон, тэр муу дурах юм. Тэр хамгийн их дэмэж өгөн. Оо, гой онсон. Ама богнөрлөлтөө та нар. Мэ, бам. Та нарын модон бомба нөлөөлөхгүй энэ бол танк. Баг танк. Миний хувьд. Let's go. Мөрөлтөө, мэ. Банзай, мэ. Мэ, Японы цааны төлөө, мэ. Хирохитогийн төлөө, чай балсангийн төлөө, мэ. Үгүй, мэ. Үгүй, унаад өгчдөг шээ. Баяныг юм би яасан. Оо, shit. Shit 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 shit. За энэг бол ингэж ялахгүй байх байлээ. Ари өөр арга үзье. Эхэд вэ? Аа, юу их вэ? Эм кул аргаар ялмаас авчихлаа гэсэн чи. За мэ энийг тавиад. Тэгээд мэ bomb throwers тавиал. Мэ ингэж үзье да. Тэгээд мэ самуда. Let's go. Тэв би банзай хөөрэх юм. Мэ банзай. Шууд. Бол бэч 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 хүлээ. Настиг оруулах хүлээ. Одоо дээр. На хөтрөө. Банзай мэ. Let's go. Босоотер, босоотер, босоотер. Урагш ухраарай. Мэ. Оо, яасан амир үтчихэ наа. Би уучлаа. За яах вэ? Зүгээр. Оо, easy тхүү яллаа. Гой. За дараахан. Юу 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 юу. Оо, энэ чинь жихэн, энэ чинь хэтэр жихэн юу ашиглах маар юм шүү. Анх ашигламаар надад авах юм. Юу ашиглах вэ? Pirate. Мэ, дараан дэрэмцтэй хаа. Би бол усаа. Мэргэн буцтэй хаа, мэ. Би бол мэргэн буцтэй хаа. Би бол усаа. Би бол их буучин. Мэ, танк. Би бол усаа. Эсэ ухцгүйгээрээ, гүүр тухтараа. Арай л олон байна. Мэ. Тухтараа. Оо, тухтараа. Хаа, тухтараа. Агш ухаж хадмууд, мэ. Тухтараа. Яа, тухтараа. Ой, амжилттай байна. Оо, за энэ шатлаа юм. Урдаа идэх эргүү юм тахгүй бол арай л хатлаа юм байна. Мэ, за. Одоо үзье.
Let's go. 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 Oh my god! Oh, Bamban Hamgata tenui! Bamban Hamgata ten! Hadni tsugui! Shit! Bamban Hamgata ten! Oh, that's Asta! Oh my god, here I'm a Sayagumbi! Oh! Man, that's Asta! Man, shut the door! Yo, team, I'm going to go to the team. What the hell? Anyway, what the hell? I'm going to go to the team. Яг юу тэрчсэн ачаах хөөс гацрах гэдэгтэй мэн ингээд үзье би динамит хийднэ мэн динамит чи хийж чадсан уу тэгээд яг юм чи ямар хатас хийдэнэ хараа о май гад what the fuck снайпер заа снайпер таа бид нар снайпер тухаас дээр мэрэгэн бууч те аа бид нар ч юу вэ аа энэ мэрэгэн бууч аа маа тийм гот энэ зүгээр тэнэг юм уу тав зүгээр цагийн сатулж байгаа шүү цагаа гайс мэ маа би тэнэг амтан let's go намаг хата аа shit манай хуу алаад байгаа let's go алаад бай Shit, харам надага, буудаач. Чи юугаа гэдэг юм бэ? Аа, let's go. Let's go. Манай мэрэгэн бууч шатаа. Авч штий. Би зүгээр шатаулъя. Алаад өг наатаха. Оо. Оо, манай гацсан тэнийг үлдчихлээ. Тэнд нэг амиг байна уу? Би байна. Намаа над тамаг ал. Намаг ал. Намаг ал. Аа, тийм ээ. Мэрэгэн бууч шатнаа, шатнаа. Нэгийн эсрэг нэг. Let's go. Наатаха бууд. Let's go. Dubs, easy dubs, top. Мэрэгэн бууцтэй. Алж хэвчтэй манай мэрэгэн бууцтэй зүгээр л. Энэ юу вэ? Энэ юу вэ? Үшээ. Энэ дахиад их буутмаа санагдаж байна. Гэхдээ та нарт өөртөө байх л та гэх юм бол. Тийм болохоор би их буутмаа го байна. Юу ажиллах вэ? Маа нэг халк агүй ээ. Юу ажиллах вэ? Валькирия. Тийм гота. Араас нь л илгээм тах уу? Тэ болох гэ. Юуроо валькирия болж идэв лээ. Сайн хийж байгаа биш үү? Бид нэр онцдохгүй тийм. Окей. Let's go. Тэний онне. А завэл хэлээ нэр хотлаа мэт яваа ш. Нэр хотлаа гэнэ. Бутара өөр өөр аа. Аа ямар нэг аа ин. Let's go. Оо, стен. Оо, стой. Давай сапс. Энийг хийдэг байл. Тэгэл.
Наа зний зам нар мэ. Let's go зам. Би зам гэсэн чихтэй би буруу юм дэлсэн. Мэ зам нар. Окей, let's go 2 зам. Энийг хэрэг авах хэрэгтэй байна гэхэд мэ. Үгүй чи шийдэх юм бол зам минь хөрөө. Оо гой. Оо гой ястаа гой зөксөн мэ. Оо гой. Мэ оо ястаа гой. Мэ ёо энэ чи ямар гой юм бэ? Оо мэ. Оо би өгчлээ. Оо мэ. Оо ястаа. Ахан байх боломжтой байла. Зам ястаа гой юм бэ? Би лам болж байна. Лам болно гэж. Тэгээ тийм эргүү амттай байхгүй бол угаасаа жоохон reaction хэрэгтэй юм байна. Би лам болсон. Let's go, let's go, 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 go. Мэ, хараад зөх мэ. Оо, гой. Энэ зөх мэ. Мэ, мэ, сама. Сахан мэ, мэ. Манай эргүү амттай бай, сайн барьж шүү. Ой, стогой чичээ, стогой комбод чадчин ау, андаа хоэд чадна. Манай эргүү найд чадчин, ганцаараа өрүүгөө зөрүүлчин. Озууа. Let's go, бид ядна бачи ядна. Йоо, манай найд гэдэг дүнсө өрүүгөө бүр аймар зөрүүлчин дүү дүү тэнэ эргүү амтыг хастаа тандарбүй. Ойш. Наа дүгөл жарам түгөр өөр яад чадхай. Заавал би ламаар ялмаар ах юм би. А, энэ ашиг болч. Тань зүлхгүй. Дээрээс бараал оруулах хэрэгтэй байна. Сумаар, суман дураа. За, let's go. Би лам болмор аа. Оо гой. Ийм үү. Би шана тэрэг би зүхгүй. Би зүхнэ. Би энийг ал. Шүрд байна да. Орлоо. Май. Оо гой. Ой. За дараах нь юу вэ? Юу вэ? Би лам энэ дотор. Энэ юу? What the hell? What the hell? За юу ажиллах вэ? Хамаа ингэ л үсвэ. Гурван юу? Яна. Оо, тэнэг юм байсан. За нэг байхт болох юм шиг байна тэр бол. Миний бодлоор бол цаа. Тэгэл зүгээр зөндөө олон юу л хачил та тий эсвэл. Аа, YouTube юм тий эсвэл аа. Эсвэл pirate тий нэг pirate тэгээд. Викинг клуд. Юу ч болохгүй. Зүгээр мэ. Let's go. Яг та нарын хамаатан гот ч юм байна. Амаа. Дуа, дуа, сири дуа. Гоо гой. За тийш, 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 тийш. Бот. За юу болж байна энэ? За сүлч чинь гал, сүлч хэдэн гал. Let's go. Ийлэ дөө. Ой, энэ за дарыг ханиуу. Аа, энэ юу вэ? Ата, нээл. Хошидг гал одоо бидний бүгддгийг нийлүүлж арах гэж байна. Өдөр халаас үтх хэрэгтэй. Яаж халаас үтхв? Мэ. Юу л снайпер тавиал. Нэг снайпер тавиад. Тэр нь би, тэр нь би. Тэгээд хэдий виллеж иргүй амт тавиал. Үгүй ээ. Виллежсэн. Тавиалан чи тавьчлаа мэ. Let's go. Арваад үг. Let's go. Йоо, алдчихтээ манай томос. Ата буудал та. Наад нэг юм буудчих та. Манай стайтерыг алдчихлаа гэж бодлоо шүү. Йоо. Үгүй ээ. Шит, шит, шит. Гэтэрхээ ойрт олчихлаа. Олчихлаа. Гэтэрхээ бөгнөөс тамнааргүй юм байна. Окей. Тэр чинь эднэр биш. Зүгээр энгийн юу байх талах юм байна. Энгийн юунод байх талах юм шиг байна миний бодлоор. Зөв Canon battle, let's go. Canon deal. Let's go. Их боо. Мэ, тийш бот. Чи тэлта, над руу ирчихсэн энэ яг. Оо, гоё он чадсан уу? Он чадсан гоё энэ над руу яг ирчихсэн аахгүй. Тэлта. Тэлта, мэ. Йоо, харсна намайг.
얘네가 왔네. 얘네가 왔네. 야, 얘네가 싸운 거. 아, 저 친구가 딱 했을 때 왔네. 아, 쓰나만 나와. 티치치치 허시차라 되게 잘 듣다 듣겠대. 네. 티치가 나도 허시 듣겠대. 티치가 약 허리짱 있는데 넌. 렛츠고. 티치 원. 티치 원. 나는 캐스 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 요일 나 비트 이제 보다 해치라 나 요일 있어 나 여기 주토를 타고 갔네 내가 아 이때 이러고 있는 탑치 내가 오케이 렛츠고 아니 버섯 만나 버섯 지었나 나 주토를 지었나 미 뜨지 나 버섯이 베스트에 나 뜨떠서 렛츠고 이 제우스 진짜 토코야 만나고 나왔음 봤지? 나 제우스 있으니 비디 니게 있으니 니게 있으니 제우스 있으니 니게 있으니 니게 있으니 이거 왜 인가 봤으나 어 알았다 이씨 어 왔다 같이 그리고 있어 마치 야 이거 왜 아 짜 이거 왜 오케이 아 나도 더 있어 나 왜 나 더 있어 나 배나 이 있어 나 벤 리틀 조선 тэнгуута цэцэг алдахгүй бүгдээ цэцгийг өчөөж алдсад угаасаа барахгүй л дээ маань нэгнийг тавиад өөрийн тойруусны хитэн цэрэг тавиад үгүй тэгээд ард нь нилээ олдгийг даарчир тавиад хүү харваач оо гоё харвалта оо заса шижээ тусаа энэ хоёрын амстлаггүй гар байна амстлаггүй гар байна тийм болохоор бүгдээрээ өөрсдөө яг ихтгэлтэй канонаас тавихгүй болоо энэ угаасаа иймэрхүү дугаарууд итгэж юусаа болдгүй юм заяа манайхаа зөв хот гарууд байдаг байхгүй юм амьдрал дандаа хотлоо яадаг оо би канон авах мөрөө штэ let's go агшаа ухраарай oh my god ямар олоо юм бэ А, нэг нь таонсон. Аа, окей. Угаасаа багхгүй байна. За, зааткой ингэж үзэж байна. Маа нэг queen тавиад, ард нь зүгээр спорт хийх юм тавиад. Нэг cannon тавиад, тэгээд хоёр тэнэг, окей. Let's go. Тэгээд ингэ support хийгээд үү. Support хийгээ мэн. Аа, гоё. Манай угаасаа аль ярах юм бэ нөө? Вот за ти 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 тэн хоньнууд авчих хоньнууд гэж яа. Цөлөөс дайны цөлөөс. Аргаш ухраа тэрийг оноох гэхдээ ард нь байгаа хамгийн аюултай тэр харвач. Яа, тэр надад яг оноох гэдэг наа. Тэрийг оноох гэхдээ эхлээд. Тэр надаас рендж нэрэ баг байх хэвээр тоо. Аа, яалцтай хэвээр гоё. За, нүүр юу вэ? Маа нэг арслан за, тэгээд өөрөө юу тах вэ? Юу ажиллах вэ? Grim Reaper тах вэ? Зүгээр л мэ, Grim Reaper. Тэгээд мэ энийг тавьчихъя. Гэхдээ энэ зэрэггүй ээ. Бүгд гэдэг нь гота зүгээр л тээ. Мэ, ингээл тээ чиний үхлийг дуудана. Бид чиний үхлийг дуудана. Үйд бэнда. Йоо. Манай гримри бүгцлээ. What the heck? Мат үхсэн юм уу? Манай гримри бүгцсэн гэдэг нь. Миний үстэй орд үхсэн гэдэг чинь. Тэгэхээр бүгд гримри энэ 50 гоота. Артаа хэдэн тэрэг тэрэг урдаа хэдэн тэнэг юм тавьчихсан нөгөө дэмэж явах болохгүй бол нэг удаа болно ш. Тэгэл хэдэн юу спортны юм тавьчих хэвчтэй юм уу? Хүссүсэг протекторс тэ. Аа гуйго энийг ард нь тавиад араас нь юунаа тавьчих юм ба штэ. Окей.
Окей, let's go. На гримере печатна. Мана ухти бафа. Оооо. Начи, йоооо. На гримере печатна. Онфак бахтлала. На ухти бафа, онфак бахтлала. Let's go, easy dubs, ти. Йоо, that's easy. Би уру, мэ. Йоо, на уйдем байда. Мэ, о. Уйдем, ухтэй сон. Йоо, easy. Дараги хан. А, shit, иннэг ядла. Да, окей. Яаж болох вэ? Энийг чи. Мэ. Баа. Нэг зам. Үгүй ээ. Аа, ямар нэгэн сонирхолтой юм байх хэрэгтэй. Юу гэж болох вэ? Аа, надад гойсон алсан шүү. Энийг тавиад араас нь хутгалаад хутгалт байх байна ард нь гарч ирээ зэ. Тэгээ. Хор шидэг гавд тавиад зэ. Уус эдгээр чи хамгийн түрүүнд зөв амир хор шидтэй юм бид эднэр цаа. Тэгээд. Тэнгууд та шууд эднэр чи хараачд за хараачд энэ яаж болох вэ? Уурд эдэн эргүү юм хийх бол бас хутлаа. Тэгээд нэг канон тавьчих тэгээд тэ. Тэгээд нэг сэлэн, сэлэн нэг хоёр трачин тавь тэ. Let's go. Окей. Бөөгнөр хин хүлээх хэрэгтэй. Улаан яг юу болж байна? Let's go харцгаая. Улаан яг юу болж байна? Аа shit, ийшээ ороорой. Ирж шүү, ухраараа, мэ. Ийшээ ирж шүү, ухраараа, ийшээ ороорой. Let's go. Йоо, яг намаа онцтой нь үй. Йоо, shit, намаа онцлоо нэг хортай мого. Йоо, намаа онцлоо шт үй бүр, йоо. За, энэг ингэж тавьж. Нилээд тавьж өгөх юм бол яах вэл гэдгийг гэж харцгаая. Харвас тэл ладаад өгөр болоо юм шиг та манай хүмүүс аргалаад өгөөл. Намаа хорс тэл гараад тарнаа. Let's go, get off the seat. Okay. Okay. Oh, what the man? I'm gonna get him show, Bargo. I'm gonna get him show. Oh, yeah. Ah, shit. Мэн хараа аа мэн хараа мэн мэн хараа мэн хан бэлэглээ мэн хар бэлэглээ мэн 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 хар бэлэглээ мэн мэн хан бэлэглээ мэн мэн аа shit оосо барахгүй мэн за хар шидэд барахгүй мэн тэгвэл яа юм энэ яа тийм аа ич нэр рим флоу штэ бүр нөө аа галаар сумчтэ штэ энэ ч оо энэ ч аалнаа ингэж тавиал ардан зүгээр мэн ингэж тавиал тэгэл Гэдэг эргүү юм тавьж байгаа урт нь тослуулъя. Okay, let's go. Авьт тод өвөр харсан хатна. Let's go. Let's go. Ий дэд хөхлийн гал наад нэр гашаа. Хөхлийн гал наад нэр гашаа. Хатаад. Let's go. Йоо, сүкэтиси. Оо. Юучо болчихсон шүү дээ манай эдээсээ таа. Let's go easy яса. Дараах нь юу вэ? Оо юу вэ? За энэ тоглоцоо бүгдээ тэгээд дуусгая. Дараагийн бичлэгээ удахгүй байх миний бодлоо тэгээд. Аа. Ингээд тавьчихсан. Гэ. Гэ энийг ч яаж болохгүй дээ. Энийг ямаа нэгэн хүл аргаар ясамаар ах юм. Чи юу лээ? Няте. Гэ. Яа. Няте. Өөдөө энэ тавьж үзээ за энэ яа тий харай. Би энэ мэдхгүй юм байна яг үү. Йоо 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 юу вэ? What the heck? Өө чи яа юм бэ? Гэж энийг тавина. Дараа. За энэ та зөвхөн бурхны хүчээр эднэг ялцгаая заа. Хөрөн бурхны хүчээр эднэг ялцгаая. Ба энийг энэ тавиад нэг алтайгаар. Маа маа. Эний яа тийм мэдхгүй нэг урд тавьчих. Тэгээд хоёр эргүү юм. Зөвхөн бурхны хүчээр бурхан дэсгэр хоёр эргүү хүчээрөө тэгээд болчихсоо юм. За, let's go. Йоо, за та ярагдчихлаа угаасаа.
Яаж болох вэ? Аа, Captain America гэдэг тоглоом. Оо, ганцхан. За яг үзье. Чи чадсан. Манай Ахмад чадна. Ахмад. Оо. Яг мөнгө тусцсан. За ингээд дэс үзэл та. За. Оо, арахгүй л ядтах юм байна. Бас арай л хүний тоор арай л ололоо. За ингэж хоёрыг шидэж үгүй зөө. Гурыг шидэж өгөөл. Тэгэл энэ дэс нүү арчаар харвал. Тэгэл. Арваад баймаар ах юм. А тэр дөр юу гэж байна? Энэ дэс хор шидэг байна уу гар? Аа, хор шидэх гарах чи яг бол. А энэ юу вэ? Эхнээс чи юу лээ? А энэ гой гэж сонссон. Гассан гэж байна. За үзье. Оо. Нэг юм дүүлж өгдөө тест хийх үүсэх юм. Аах вэ? Яах вэ? Аа, гой сонсон шүү дээ. Ингэж болно. Мэ. Ингээд раас нохтолно. Тэгээд зөнгөт үгүй арай ч олоолаа юм. За тэгээд эдэр чинь байрлалаа алдчих шүү. Эхнийхээ дээрлэх хастааныг өөрсдөндөө алдчихна. Тэгмэд зүйс үү тийм. А тэгээд зүйс тавьчих. Let's go. Мэ, тэгээд энэ болоо. Оо shit. Надлалчлаа. Тэнгуутай их лөөр юм тавьчих юм. А бом шит гараад байна уу? Гүшээ. Мэ, нэти. Сонтэй. Dynamite throw үзчихээ. Та. Вэр. 200 гар. За зүгээр хитэн зүгээр цаг үрэх. Цагийн үрэх хитэн хийх юм тавьчих зүгээр те. Үгүйч тавьчих. За let's go. Гэт ямар ялаач юм бэ? Oh my god. Ямар ялаач юм бэ? Үнийг гаравч. За эсвэл зүгээр бүхлийн бурхан тах уу? Аа хүрхгүй юм. За. Хамгийн үнэтэй нь юу вэ? Тэднийг харцгаа ихлэд. Примэрипэрнийг өгөх юм. За, өгөх юм үзээ л та. Йоо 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 йоо. Ял боломж байна уу? Боломж алгаа. Юу вэ? Хамгийн үнэтэй нь тавиад чиш. Хоёр хаан. Нэг хаан. Нэг хаан нар чи ята. Өөрөстө валькюри тах уу? Валькюри эсвэл валькюри? На хажид бодлоо. Заавал энийг ялхастай. За юу вэ? Од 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 од. Аа, лоорой болох уу? Dragon. Тэнгүүд тэ дэргүй юм чи гэж. Их буугаар үтсгэв нэр ингэсэн сүлч юм. Бид нарт болоод байдаг байсан юм чин болохгүй л хүүтэй гэж. Тэнгүүд тэ poison throwers тэ. Үнэхээр л нэр энд эргүү өгд юм тавьсан ч нэр өөрөө болсон болохоор энд нэг хэдхэ тэрийг тавьчих. Ичсэн дахиад тавьчих. Ичсэн мэ. Тэгээд нөхөр хүн damage үзүүлэхээр юм хэрэгтэй байх юм байна. Аа, damage dynamite throwers заяа. Let's go. Let's go. За хараад чи талан юу болчих вэ? Талан юу болж байгааг харцгаая. А shit, GG. Би энэ болчих юм аа. Би ухнэ. Би ингэж ухэхгүй. Би дайсан жалагдаж ухэхгүй. Би өөрөө хаймыг аав. Баяртай. Би дайсан ухэхгүй. Би өөрөө хаймыг авлаа. За. Яах вэ? Энийг яаж ялах вэ? Яг сүүлчийнхэн аа хэцүү байгаа даа. Яг энийг ялчаад та дуусах гэсэн чинь бүр бишлэг удаадах юм. Аа, my god. Яах вэ? Мэ. Мэ. Аа, юу ачлах вэ? Хатаан дээр үргэлж хэцүү. Зүр мэ, poison throwers тийм уута шууд. За үзэл та яг яах нь зүр. За яг шууд ингээ хоёрыг цавчид байгаа юм. Тэрс мансуур уулаач та. Тэгэн гот мана энэ дээр зөвхөн дээрээс нь алаад чадах юм боломж байна уу? Оо юм.
Тэр цаана зүгээр хараач таар үзэх үү эсвэл. Нэг нэгнээс нэгсүүд бүгдийг нь хол тавихгүй үзэх үү. Тэгээд нэг нэгэн дээр нь очих гэж удаа шүү дээ. Дэргүй юмнуудыг хол ол тавих юм бол бид нарт ялах магадлал ихтэй гэж үү. Бидний өмнөх үхэх зориултай хөдөө хүм байгаа. Энд яхан хэрэггүй. За ямар нэгэн дэмэж үзүүлэх хэрэгтэй л амар тухай дэмэж бас ороол мэ гэж өгөхөд хүч хүм хэрэгтэй байх юм. Юу вэ? Бом төрүүлсэн дээр очихтай юм даа. Энд зэрмийн одоо энэ дөнгөөс яа гэдэг юу бодлоо энэ намайг чи. А чи чи. Манай төлөвлөгөөний дагуу болсонгүй. Шит юм яах вэ? Oh my god, бичлэг бараа амар удаан болоод таштай бүр. 50 минутын бичлэг үзүүлсэн. Яаж ялах вэ? My god. Мэн яа дэ. Окей. Instant damage биш тэгээд нар чи би яах юм тэгээд. Аа shit. За миний таур тэгээд эдийн эргүү юм тавьж туслая. За let's go. Манай миний таур чадахгүй ёо, чадахгүй. Яах вэ? Халаас бүр аим үнхээр лаах хүмүүс ихтэй л байна л та бид нарт. Майнаар л тавьчих юм аа. Эсвэл та ингэж үснэ за, ингэж үснэ юм аа. Өдөрт бүр тоогоос шууд явах юм чи мэ. Мэ. Let's go. Динамит дэлбэрэж тэгээд. Йоо, ямар амар алчва. Чи хаарсто та нар ой, манайх нэг ой. Энэ хоёрыг чам хол тавь. Тэгээд яах. Яг ойлцсан. Тэгэхгүй таарна. Энэ хатвал тэгээд энэнд ямар нэг өөр юм тавь. Ямар нэг эдгэрийн цагийг өрөх хэрэг юм байна тавь. Аа, let's go. Йоо, яагаад ч тэр ёо. Let's go чадчихна уу? Атаадаг андаа. Чадна чи танаар чадна би танаар итгэж чинь. Үгүй ээ. Shit, чадах гэдэг нь яг чадах гэдэг би яг мэдээд байна. Зүгээр барьдлын зөрчил хэрэгтэй байна. Яг хой. Яа чадах гэдэг аахгүй яг яаж авах мэдээд байна энэ яг. Oh my god. Зоотод ямар нэг алхтай юм байна. Ганц бамба тавих уу? Арай л хол байгаа даа. Тэгсэн чи ойрох гэсэн хэрэгт нөгөө хэдийн манай алад болоод байгаа. Окей. Тэнгүүд энэ тавьж өгье. Хоёрт үлч. Оо, стэнэкс. Яг лах гэдэг аахгүй. Тэ чи. За нэгийг тавиад. Энд зүгээр л алцах хэрэгтэй байхгүй. Зүгээр л амар удаан цагийн үрэх хэрэгтэй байхгүй. Зүгээр л тэ. Энэ яа тээ. Аа, тэгээд энэ тавьчих тэ. Тэгээд энийг тавиач өгөөд. Наа ганц энийг тавиад цагийг үрэх чтэй тэ. Окей. За энэ хоёр хотлаа. За өөр юм тэр. Юу ажиллах юу ажиллах. За 1000 төгрөгөнд юу 1000 төгрөгөнд биш. За юу яаж юу ажиллах вэ? Эц. Намаа нэ. Жилхэн такс гэдэг бид нарт яг. Юу ажиллах вэ? Манайх уу яг алах гэдэг нь яаж хэлдэг юм аа. На яах вэ? Юу ах. Аа, мэ мөрт. Оо, мөр нь өгчдөг наас гэсэн чи. Оо, баяг юм. Ингээгүй. Мөр амир цаг уудлаа хөдлөө ярьлаа. Энэ ямар ширхгүй байлаа. Зүгээр одоо тэгэл. Хөтөн мөнгөндөө шууд. Шууд яах вэ? Урт зүгээр алт болох зүгээр тестнут таха зүгээр өөрсдөө хамгийн шилдэгүүдийг зүгээр. Хоёр найт хийсэг үз. Аа, үгүй. Гүй, ингэж болохгүй байна.
юу тавих вэ? Юу тавих вэ? Мэ. Ой. Танаарт нь та чадахгүй байх гэж юу? Чадахгүй. Мэ. Аа, санаарт нь чадсангүй. Мэ, нэг санаарт нэг мэ, мэ. Тэгээ зингэр тавингууда. Тэгээд араас нь шууд бидний фермер урд нь тавиад тэрхэн бол дэмэж ин аваад энд ингэж тавьж өгөөд. Let's go, одоо үзье. Юху, дэдл бади дуба. Оо, яна саса, я чатта чатн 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 битэна тойгоо. Fuck. Ах, яг ялах гэдэг. Яг ялах гэдэг шүү бүгдээ. Юуруу урд базаг рейч гэдэг гэдэг шүү дээ. Яаж болох вэ? Ямар нэг танк хэрэгтэй аа. Энд байгаа. Манай чи. Миний дэсний талд ажилтай амар танкрал хэд юм бэ энэ модрак? Чи одоо чи танкр наа, окей. Гэ шивш. Мэ. Тот ам мит өдөр толтон окей. Эй, бүгдтэг наас дурагч шууд. Том юм гар. За эдэн тэнгүүдээр тавьчих юм байна л да. Яг тэнгүүдээр жоохон тараач үгүй. Тавь тавь. Мэппи хаасааг уу тавьчих хэрэгтэй. Бүр энэ болно болно те. Тэ. Минт ч юм уу те бүр. Бүрийг ч юм те. За, let's go. Чи манай өнөө дээр очих шууд манай хайтыг алцдаг нас. Энэ дараа л гол байгаад шүү дээ. За ийм ойрхон, ийм хэмжээтэй. Ийм хэмжээтэй танд үзэх хэрэгтэй байна аа. Let's go. Бэ ингээд. За өөр юм арга энэ арай хотлаа бүтэхгүй арга байна за. Юу яж болох за мэ энийг тавь. Яах вэ? Гүй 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 гүй. Багхгүй шүү дээ ямар бүтэхгүй юм бэ. Гүй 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 мэ. Ахо бэ гүй энийг тахо. Энийг тахо. Гүй. Маа ордны нэр төвчлэг баллуудаа хийж. Чиний юу шото петро нас тэг үгүй л тэр нас нэг төрөм готор ямар ч юу ба нас тэ энэ үгүй нас энэ үгүй яч энэ үгүй яах вэ таас тэ ба яах вэ миний ахлах гэдэг ямар нэг арга байна санаа байна уу пайрет квин яаж вэ а шууд өгсөн тэ тий болохгүй сан шууд зүгээр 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 камакасе хийж алах хэрэгтэй байх зүгээр манай гараад. Ши. Зарим нэг зүйл камакасе хийж хөөх хэрэгтэй байна. За мэ одоо. Дисприч. Let's go. Let's go. Болчин. Энэ санаа болчих шүү. Заавал ингэж алахлаа. Ер нь камакасе хийж хөөх алах арга алсан шүү. Мэ, та нарыг хорныхоо төлөө өхөх болно. Йошира Такигийн кэнлийн контентэд л та нар өхөх болно. Окей. Тамаа энийг тавьчих. Тэгэд алсан. Яг алт яа ойлгоч. Тэгэл маа энийг тавиад. Let's go. Биспер. Аа, let's go. Мана дэмэж өгсөд байгаа шүүд алчсан нас тасч. Шит юм аа, шит юм аа, шит юм аа. Хараач тавьчихв.
go. Let's go. Jaja bought the damn bee. Чихэн араас нь чихэн юмш өөлөө зэрэг гараад хэрэгтэй сайн байна даа. Чо бау бау бау. Дэсний хүмүүс чихэн өөлөөлгөх хэрэгтэй байна даа. Наа, одоо үзье даа. Одоо бүтэж магадгүй шүү. Аа тийм надад нисэж байгаа флэш шот бод. Let's go! Yalla! Let's go! Ah, let's go! Let's go! Fucking! Baila. I'm still with some Baila here. I'm still outside. I'm a man, Discord series, alright? I'm not a talk of suits out here. Baila!